хувийн хөдөлмөрийн үйл ажиллагаа туули хүндэрч байгаа. За энэнтэй нэлээд тийм тоо баримттай судалгаатай ийм зөвлүүдийг танилцууллаа. Тэгэхэр мэдээж манай дэлхийн дэлхийд дээр бол энэ одоо юу гэдэг манай аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа хүнд хүндэрч байгаа одоо одоо юу гэдэг гадаад хүчин зүйл нөлөөлсөн. Та бүхэнд одоо түрүүн бас танилцуулсан ковид 2 жил үргэлжиллээ. Дээр нэмээд одоо юу гэдэг Орос Украны одоо дайн за түүнээс гадна одоо югдгийн одоо Америк энэ Европ хэлбоод бол банкуд бол төв банкуд нь бол бодлогын хүүгээ маш их өндөрт өргөж байна 50 жин. Тэгэхээр энэ бодлогын хүн өндөр болчоор жижиг одоо энэ улс орн хөвж байгаа улс орнд байгаа валют юм урсх юм урсгал гардаг. Тэгэхээр иймэрхүү гадаад шалтгаантаа холбоотой валют хань асар их өндөр үнэтэй болж байна. Гадаад хөрөнгө орголт орж ирэхгүй байна нэгдүгт. За гэтэл дотоодод бид нар яач оо. Энэ бол гадаад шалтгаан гэдэл. Дотоод болохоор аа хоёр парламент дамжаад энэ их барьж байгаа 65, 62 суудл авсан намын үйл ажиллагаа бол яг байга өнөхгүй байгаа талаар энэ оролцогч нар маш сайн тодорхой таваармтаа ирлээ шүүд. За тэгэхээр миний тавих хэлтгэл бол за та бүхний яриад байгаа энэ асуудалтай холбоотой. Ер нь Эн талаар бол одоо сүлийн үгдэл ганц нэг их хурлын гишүүд ярьж байгаа боловч за хувийн хөвсөл гай болж байгаа нэг том юу гэдгийг одоо эдийн засгт байгаа том дохорт тавдрын талаар би танилцуулж өнөртөр танилцуулж байгаа юм. Энэ бол юу вэ гэхээр төр өмчлөх кампан. Бид нар чинь зах зээлд шилжээд 30 жил болчихлоо шүү дээ. А гэтл эдийн засгийнхаа тоо баримтыг харахаар үгүй чи бид нар чи арай socialism давж байгаа юм биш үү гэдэг тийм одоо иргэлзээ төрдөг. Тэгэхээр энэ талар би та бүхэнд энэ презентацийг танилцуулнаа. За яваа. За энэ дээр сүүлийн 10 жилийн манай макро үзүүлэлт байна. Эдицсхийн. Тэгэхээр ямар ч улсыг одоо энэ ямар хуу эдицэгтэй улс вэ гэдэг нь мэдээд ерөөсөөр гурван асуулт тавина. Дотоодын нэгд бүтээгдэхүүн чих хидий. Нэг хүнд өнөгдөх дотоодын бүтээгдэхүүн чих хидий. Танаа нийт хүн амын хідүү өвн нэг ядуу гэсэн гурван асуулт тавиал мэд чинь. За тэгвэл Монгол улсын одоо сүүлийн 10 жилд ерөөсөөр гурван энэ асуултанд хариулах гурулаа тогтмол тогтц. Дотоодын нийт бүтээгдэхүүн өсөж байгаа нэг жил болго ярьдаг боловч энэ Монгол төгрөг өсдөг валютаар үзвэр ин 12-оос 13 мянган тэр төгрмөнд долларт эргэлдээд идэх. Эдийн засгийн зогсонг байхгүй нь асууж шүү дээ. Юу ч бүтэн байгалт хийхгүй байна шүү дээ бид нэр. За хойд нь нэг иргэн доногдох эргүүлч. Дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ нэг 4200-аас За нэг 3600-аас 4300 орond ингээд сүүлийн 10 жил давчихлаа. За нэг ядуу иргэдийн тоо бол 3 хүн дотмын нэг шүү дээ. Энийг бол Дэлхийн банкны тооцоогоор өдрийн орлого 1 доллароос доош тийм хүн амыг одоо нэг ядуу гэдэг. Өөрөөр хэлбэл сарын орлого нь 30 доллароос бага тийм хүний нэг ядуу гэдэг. Гэтэл Монгол улсын 3 хүн дотмын нэг нь нэг ядуу шүү дээ. Энэ тоо Дэлхийн банк 2 жил тутам үндсний статистикий хараат хамтарч гаргадаг энэ 2020 оны хамгийн сүүлийн тооцоогоор 3 хүний 1-ийг ятавс. За тэр судалгаан дээр юу гэж байсан гэхээр хэрвээ эдийн засгийн буруу бодлого явуулах юм бол энэ бол их хэмтэй өснө шүү. 2 хүний 1 болохд ойрхон байна гэдэг ийм судалгаа гарсан. За энэний дараа таа бүхэн мэдчихэе. Ковидын 2 жилийн ийм асуудал гарлаа. Тэр нь одоо гадаадын төрөнд биелсэн, гадаадын одоо шалтгаан гадаад ортоос шалтгаалгын юм хүндрэлтэй байдлууд үүсэж байгаа учраас хоёр хүний нэг нь одоо ядуу болсон гэхэд эргэлцэх хэрэггүй гэсэн юм тооромт байна. За. За тэгэхээр энэ манай энэ эдийн засгийн дэлгэлтэл да уст төрч дээр нь яагаад бидний юм зөксөнг байдалд байгаад байгаа юм бэ гэхээр ийм шалтгаанууд хилдэг төсөв мөнгөний бодлого болохгүй байх. Санхүүгийн салбараа одоо бид нэр либеральчлах хэрэгтэй. Ягаад гэхээр түрүүн яриад байж швэ зээл мөнгөтэй холбоотой асуудал чи банктай холбоотой гэтэл эд хөвгчж байгаа улсуудын санхүүгийн салбар нь 40% нь хөрөнгөний бирж, 40% нь банк, бусад 20% нь юу гэдэг вэ? даатгал, бусад сангууд байдаг. Гэтэл манайх бол ийм банкны одоо юу гэдэг нь мөнгөний хөүлэлт бий улсын ийм тогтолцоотой. Ийм тогтолцоотой улс оронд бол хувийн хевчлэх амьдрах туулийг хүндэсэ ийм дүгнэлт гэж болохоор ийм их зүйлүүдийг ярьдаг тийм үү за зарим хүмүүс үгдв ихэр оюутлогоч өшөө 2 3 ийм орд нээчих юм бол Монгол хөгжчих юма гэж за төрүүний аа одноо гишүүний ярьж байгаа дараа та нар хэвэн анхаарлаа хандуулсан бол авиглал асар өндөр хөгжтсөн одоо тэр бослог гарсан Шри Ланк та ойролцоо бид нар дэлхийн 140 орноос 110 давж штэй гэтэл авилгал ийм хүчтэй байгаа төрийн тогтолцоотой улс орнд бол 2 мө 3 10 аядлаг нэг ч ямар ч нэмэр байхгүй. За тэгэхээр эргүүлцтэй би энэ дэр буцаагад буцаагад аа тэгэхээр энэ дэр би төрийн өмчт ажхуу нэгж одоо нэгжийн үйл ажиллагааг бид нар анхаарахгүй бол Монгол улсын эдийн засаг хөвчихгүй. Цаашаа бидэгт ямар ч одоо тийм ирээдүй харагдахгүй байх гэсэн юм дээр асуудлууд дээр ингээд төвлөрч хариулах гэж байгаа маа таахын. За бол. За тэгэхээр манай улсын эдийн засаг бол уул уурахаас уурилсан экспортийн 90%ийг бол одоо бид нар чинь одоо газар доор байгаа бүтээгдэхүүнээ гаргаж зараад тэгээд оссон валют, хату валютаар гаднаа судалдаа хийж авдаг юм зөвхөн худалдаачин ийм ус орно шүү дээ. 30 жил бид нар одоо төрийн бодлогыг хараад эн хувийн хөвсөл хөгжөөд энэ улс орныг аваад явчихна гэсэн юу өсө багхгүй яг 30 жил энэ байдлаар үргэлжлэж байна бид төр цэс нүүрсээ гадраас ухаж гаргаад тэрийгэ зараад олсон валютаараа гаднаас өөрийнхөө хүнс идэл чиргэлдэг зүйл авч амьдарч байгаа юм л үнэст ингээд 30 жил явж байна гэсэн юм дүр дөрх за тэгэхээр тэр 90 хувийн экспорт нь ч баг 70-80 хувь цэс нүүрссээ хоёр хөн бүтээгдэхүүнээс Uh, Thaэр, хэмрад, хэр, осваш, до, Ягайд, хэр, а хамардаг. Тэгэхээр Монгол улсын эдийн засаг ягаа хямраад байна гэхээр нөгөө нүүрсний дэлхийн зах зээл дээр ханш нь унтрахаар хямардаг. Зэсийнх нь үнэ нь унтрахаар хямрдэг ийм л болсон шүү дээ. Хоёрхан бүтэктүүнээс амардаг. Яг л тэр гадаадаас олж байгаа 10 доллар төтмөнд 7-8-ыг бид нэв хоёр бүтэктүүнээс авдığım байна. За гэтэл энэ дээр бид тэр доор Улаанбаатард авчисан байгаа хоёр компанийг харж шинөө. За энэ зэс нүүрсийг одоо албараж гаргадаг Монголын хамгийн том Хоёр аж ахуй нэгж компани хувцас компани бол төрийн өмчтэй. Тэгэхэр Монгол Улсын эдийн засгийн чухал суурь үйлдэгч энэ цэснүүрчний албалт нь ямар юу байх нь вэ гэхээр төртэй холбоотой болж таарч байна. За. За энэ бол одоо Монголын төрийн хэцний компани адилж өгнө гэдэг нь харуулсан та хүн. За. За ингэдэ нөгөө төрийн тэр 120 хувьцаат компанич нь долоон юм яамны харьяа байдаг ахна. Тэгэхээр төр нь шууд ингэдэ оо бизнес дэго оролцолттой явж байгаа гэсэн үг шүү дээ. Оролцоо явцдаг гэж. За тэгэхээр энэ компаниуд ямархуу хэмжээнд ажилтгэн хэдвэл сонирхч үзээ л да. За Монгол Улсын нийт төрийн оногдох энэ компаниудын төрийн компаниудын үр 51-ээс 80%. Монгол Улсын дотоодын нийт өтгөгдөх 45 их найц тэгэхээр төрнөөс хэмжээний өрө үлдэрүүлж шít энэ төрэн компаниуд. За төрэн өмчт компаниудын бүртгэл 50-аас 80-ын өгөөж мө хөрөнгө байгаа. Дотоодын нийт бүтээгдэхүүнөөсөө илүү. Зүгээр та нар өөрийнхөө ингээд компанид ингээд бодоод ингээд зүурлээд үзээ. Ийм их хэмжээний одоо хөрөнгөтэй мөртлөө ийм их хэмжээний өрө үлдэрүүлдэг компани гэж байхгүй шít хорын компани. Дороо лампуураад байхгүй бол чинь. Гэтэл төрд бол ингээд 20-30 жилээр ингээд дүүрлээд байж шít. За төрийн өмчт компаниудын цалингийн сан нэг 2.4 их найт төгрөг. За 173 тэрбум төгрөгийн нөөгдлаш өгөөд 200 тэрбум төгрөгийн ашигта цэвэр ашигта ажилт. За буцаа да. Тэр энэ дээр их сонир маргадэн. Тэр тим их хөнгөтэй мөртлөө 204 тэрбум төгрөгийн ашигта гэдэг болохоо шүү дээ. 0.1 хөвч хөрөхгүй швтэ. 0.5-аас доошоо болно. Ийм одоо өгөөчтэй ажиллаж ийн гэдэг бол харамсалтай. За тэгээд та нар харж байгаач тер энэ төрний кампануудын өрийг харж байгаа. Энд хариуцлах тооцлог механизм байхгүй. Хич нээн төрөний үртэйвэн хамаа. Эрдэнэт 5 их 8, Эрдэнэс 5 7 14 их 8 гэх мэт л ингэ. За бол. Тэр Ховын хвслийн таах юм энэ тоог бол маш сайн ойлгож байгаа. Хэрвээ ховын хвслэлээр ийм их хэмжээний үр байх юм бол тэр кампан бол байхгүй. Аль хизээ тэгээд зээл аваад төлч чадахгүй байсан бол бид нар тийм аавы хаалгыг татсан сууж байгаа шүү дээ. Гэдэл төрд бол энэ бол асуудал биш. Энэ проблемс хэдл бол хэдийгүр хамаа байхгүй. Гэсэн ийм утга санаа. За үр ашгийн хувьд нөгөө төрөнд тавьсан долоон яамдар байт кампануудын үр ашиг ингээ тооцоод үзэхэр бүгд үр ашиггүй асар хэмжээний мөнгө эргэлжж шүү дээ. Асар хэмжээний хөрөнгө төмөртлөө үйл ажиллагаа бол ямар ч ашиг واخхой. За эргүүл. Тэгэхээр Монгол улсын эдийн засгийн бүтцийн хава зүсгэр их сонирхолтой. Дэд үтсийн одоо дулаан цаг халгай элчим хүч бүгд олсон юмд л их. За санхүүгийн салбар төрийн банк, хөдөлмөрийн банк байна тийм үү. За экспортийг үнсэн тэмэр хийдэг төмөр замд улсынх байх. Тэгэхээр төрийн компаниуд зээл авах проблем байхгүй. Саяын дандаа зээлийн проблем ярьж чинь та нар. Хүрэхгүй, хүрэлцэхгүй байна. Асар хэмжээний шаардлага тавьж байна. Төрийн компани тим асуудал байхгүй. Ягаад тэгэхээр энэ хоёр компанийнсаа нэг дараа ууч зогчлоо. Тэр асуудалгүй шийдэгдэнэ. Тим учраас тэр компанид хичнээн төр их найдын өрө үлдэрүүлж байгаа юм тэр огт таамаа байхгүй. Энэ бүхэн бол улс орны эдийн засагт тэр тусмаа одоо юг тийх хойин хвчлээ орон зайг булааж ийн гэдгийг л би хэлэх гээд байгаа юм. Энэ асар хэмжээний үр түнгүү мөнгөг бол ховий хвшил хэрв авсан бол Монгол усын эдийн засг шал өөр багсан гэдгийг л харуулж би юм тод дурдаад байна. За бол. За одоо ингээд төрөөмчт компаниуд өр ашиггүй талаар би харууллаа. Өчнөө өр үйлдвэрлэдэг юм байна гэдгийг нь харууллаа. Цэс нүүрсний тэр нэг хоёр том компанаас болсон бүгд алдагдталтаа ажилтг. Цалин мөнгө бол асар их өндөр цалин мөнгө тө өргөлж урамшуулал авна. Тэр өр тавих мових ашиггүй ажил хамаа байхгүй. Тэд зэргийн одоо люкс зэргийн машин унаа. Гэх мэтлэгээр ийм бүхэл бүтэн том айрам ба штэ. Тэгээ ховыг хвчлийнх нь хөөх 3 хувийн зээл алдахгүй ба штэ. Тэдэн төгрөг авахсан ингээ хизүү байна. Гэт ингээ яраа сууддаг. Ийм байж болдго юм ба тэгээд тэгээд бид нар ч 30 жил одоо зах зээлийн нийгмээр явцсан гэж хотлоо ярддаг. А гэтл яг бүх ингээ бүтс ингээ хараад үзвэр яг социализмээр явцдаг. Сүулдэ эн төрөөмчт компаниуд юу хийж ийнэхэр газар дараага зэси хүдэр нүүрс мөнгөө урьчлаадгадаас зээл авч штэ нэг тэрэм долларын үр дэл авж байгаа энд нь хай хуй гэж байгаач хүм байхгүй. Гэвч үнсөн хувиндаа бид нар аа газрын хөвлөд байгаа баялаг бол арт түнний мэдлт байх хэвээр. Чи арт түн мэдгүй шүү дээ. Чи хувийн улс төрчдийн тэр нэге дагж явдаг хөөхтүүдэг агачад компанид тавчихсан. Тэдэр нь ийм зам бараг гоо ажил хийж шít. Хуйл мос юм биш юма гэхдээ энэ бол Монгол улсын эдийн засагт одоо саад тэг болж байгаа маш том одоо юм хорт хавдар юм аа үнийг бид нар одоо арилгах ёстой манай ардсан намын бүлэг бол энэ дээр нэлээн одоо сүлийн одоо их хоёр жилт бол нэлээх ажиллах байх гэж би ингэж харж байгаа Монгол улсын эдийн засгийг төрийн өмчт компаниуд энэ ийм их том компаниуд ийм өр зээлтэй компаниуд байж хад хөгжлийн талаар ярих шаардлага байхгүй та бүхэн билэхэ харж байгаа шүү дээ ЦЭМТЭ үйлдвэр яасан ховд өгсөн тэр Наранбаатар гэдэг залуу одоо яг үнийн хутлагыг нь мэдээдгүй хоёр гэрчлийн залуучууд ярьж илсэн шүү 220-аар ахд тунарт өгөөд би их үнийн одоо хямдраллыг бий болгож гээд хэлээд өөрөөс нь юм зараад одоо тэр цементч ч ончлон 400-аар авчихсан байна шүү Төмрийн одоо QS юу илэх тэр компани зах зээлнд ороод илээш дарахны төмөрлөгийн үлдэл бас ховд аваад үйл ажиллагаа зогссон. Төрд очсон бүх үйл ажиллагаа зогсно. Бизнесийн гурван толгоор байдаг шүү дээ, тийм ээ? Капитал, өмч, капитал буюу одоо зээл тийм үү? Тэгээд ажиллах хүч дээр нь газрын баялг гэсэн ийм гурван баялгтай үүс бизнес хийж болдог гэдэг ийм суурь үнэлгээ юу байдаг, тийм ээ? А сүүлд юу гэж юм хэвэр бизнесийн бизнес, бизнес хийдэг тэр бизнесийн авиас бэлгтэг хүмүүс их гэдэг нь дэлхийн нийтээр яриад эхэлчихэж шүү дээ. Ийм дөрөв ийм хүчин зүйл л бож яаж бизнес явуудах гэдэг. Тэгэхээр цүүх барьж ягод гүүж авч ягод ямарч бизнес хийж үздэг шүдэн сэрхэл зарж үздэг хүн том компанидаар очихор юу хийх нь тодорхой үстэй. Энд чинь бид нар дэлхийн нийтийн явж байгаа замаас сөрөө дахиад байгаа байхгүй. За. За энэ бол ингээд одоо ямар их боломж алдагдчихжээ тийм үү ямар их авиглалын одоо их усур бол чинь төрийн өмчит компани тийм үү хувийн одоо хевшлийн ихлэх орнзай хөндж гихмичлэн гээд сая таанарын ярины хөтөл гарчлаа шүү дэр барилга барьд компаниуд зогсож чинь гээд ийм их хүндрүүлүүдийг хүндрлүүдийг энэ төрийн өмчит компаниуд ч авчроод байна гэдгийг л би энэ та бүхэнд ойлгуулах гэж байна за яа бол за тэгэхээр ингэдэг л дээ Артсан намас зохион байгуулсан хилцүүлэгдлүүдээр ярихаар нус төрж джээ гэдэг. Түлх дэлхийн банк юу гэж төгснэг энэ дээрс би та нар түр нэг өгүүлдрийг уншаад өч. 21 оны байдлаар Дэлхийн банкны гаргасан судалгаар төрийн өмчит компаниудын хөрөнгө овчгийг тэг хувь гэж үнэлсэн. Аж гт ажилгаа ердөө 5.1% байна. Илнэс 5% илнэ төрийн өмчит үйлдвэрийн газраас бусдын ерөхийдөнгөрө 4% алдагдталтай. Алдагдталтай ажладаг компаниуд цааш явах боломжгүй зү? аกти боломжийн юу болох юм хэ төр бий болоход монгол улсын эдийн засаг гай болод байна гэсэн ийм гол ганц санааг л би энэ презентациар та бүхэнд хүрхийг хүссэн юм. за